За мэдээч юу тунд хамгийн анхаарал татж байгаа асуудал бол компанид 3 дугаар илэрхийлэлийн тайлангаа танилцуулж байгаа. Тэгэхээр хөрөнгийн мэржис өөрөө нээлттэй офцад компанийн хувьд өнгөрсөн 7 хоногт санхүү бол үйл ажиллагааныхаа тайланг танилцуулсан байна. Тэгэхээр миний хувьд хамгийн анхаарал татсан зүйл бол цэвэр ашиг өсөлт бол нэлээд үдээшсэн 25 тэрбум төгрөгийг давсан биш үү. Тэгэхээр өнгөрсөн улирлын гол үзүүлэлтүүд бол өсөлтөд нөлөөсөн хүчин зүйлсийн талаар та ихлэ мэдээлэл өгөхгүй юу? За Монголын хөрөнгийн бирж 3 дугаар улирлынхаа санхүү тайлангийн үзүүлэлтийг нийтэд ил тод мэдээлсэн байж байгаа. Тайлангийн үзүүлэлт бол өссөн бүнтэй гарч ирж байгаа. Тухайлбал 3 дугаар улирлын байдлаар Монголын хөрөнгийн бирж 34 тэрбум төгрөгийн орлого олж, за нэг 5 тэрбум гаруй төгрөгийн зардал гаргаад 28 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан дүнтэй гарч байгаа. За энэ орлогын өсөлтөд мэдээж өнгөрсөн 2023 оноос хэрэгжүүлсэн уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн хэрэгжилт бол томхон нөлөө үзүүлсэн гэж хэлж болно. Тухайлбал уул уурхайн биржээр арилжаалж байгаа бүтээгдэхүүний тоо хэмжээний өсөлт энэ манай орлогын одоо өсөлтөд тодорхой нөлөө үзүүлсэн гэж хэлж болно. Жишээлбэл өнгөрсөн оны 3 дугаар үеийн байдлаар нэг 7 сая гаруй тонн уулархан бүтээгдэхүүн арилжсэн бол сая одоо энэ оны одоо 3 дугаар үеийн байдлаар 19 сая тонн уулархан бүтээгдэхүүн арилжсан байж байгаа. За мөн үндсаасны арилжааны дүн бас өссөн дүнтэй гарч байгаа. За өнгөрсөн жилийн байдлаар 710 тэрбум төгрөгийн арилжаа хийгдсэн бол энэ оны 2024 оны 3 дугаар үеийн байдлаар 972 тэрбум төгрөгийн үндсаас арилжсан гэсэн дүнтэй байж байгаа. Тэгэхээр энэ арилжааны итвэх өсөлтүүд бол одоо хөрөнгийн биржийн орлого үржигт тодорхой нөлөөллийг үзүүлсэн гэж хэлж болно. Зах зээл шинэ бүтээгдэхүүнүүд нэлээдгүй гарч ирсэн ба. За энэ онд бол харьцангуй бас бонд хөрөнгөөр баталгаажсан үнд цаасны зах зээл нэлээдгүй нэмэгдэж байгаа мэдүүлэлт зөвхөн харагдчихна л да. За сүүлийн байдлаар бас Монголын өрнгийн биржтэй магадгүй олон нийтэд нээлттэй болохоор хүлээгдэж байгаа юм шинэ бүтээгдэхүүнүүд хэр их байна магадгүй ирэх он бас гараад шинэ бүтээгдэхүүнүүд хэр их эрчимтэй гарахаар энэ бондын зах зээл илүү эрчимчээр байна уу эсвэл үнд цаасны зах зээл эрчимчээр байна уу? За энэ жилийн дөнгөс харахад бид төр 972 тэрбум төгрөгийн арилжаа хийгдэд байгаагийн 530 тэрбум төгрөг нь бондод ногдчихв. За энэ та бүгд мэдж байгаа энэ оны ягста Улаанбаатар бонд 500 тэрбум гарсан байж байгаа. За энэ 500 тэрбумыг амжилттайсан төлөвлөснөөс өднөр одоо Улаанбаатар хотын одоо зарим тулгундаад байгаа асуудлыг шийдвэрлэх нөхцөл болцоо хангагдсан байж байгаа. За хөрөнгөөр баталгаажсан үнд цаасны тухайд 3 дугаар үйлчилгээний байдлаар 85 тэрбум төгрөгийн үнд цаас арилжаалсан гэсэн түнттэй байж байгаа. За өнөөдрийн байдлаар Монголын хөрөнгийн бирж дээр 4 төрлийн үнд цаас арилжаалагддаг. Хувьцаа, бонд, хөрөнгөөр баталгаажсан үнд цаас, за хөрөнгө оруулалтын сан гэсэн ийм 4 бүтээгдэхүүн арилжаалж байгаа. За энэ онд үнд цаасны тухай хувьд нэмэлт өөрчлөлт орсноор санхүү үйлчлэл хорооноос одоо тодорхой зарим одоо журмууд дээр нэмэлт өөрчлөлтүүдийг оруулах шинээр би болгохоор ажлууд хийгдэж явж байгаа. За энэ тохиолдолд хадгаламжийн сертификат, за үндсаас барьцаалах гэсэн асуудлууд бол эрэх жилд. За энэ ондоо багтаад журмууд гараад ивчүүл эрэх жилээс тоо бүтээгдэхүүний хэмжээс тодорхой хэмжээгээр нэмэгдэнэ гэсэн хүлээлттэй байна. Энэ оны эцэс гэхэд магадгүй хөрөнгийн биржийн зүгээс бас магадгүй топ 20 индекс өсөлтийг хэр түвшинд хүрнэ гэдэг бас ийм тооцоол байгаа л гэж бодож байна. Юу бас өнгөрсөн онд ч гэсэндээ Монголын хөрөнгийн биржийн гол индексийн өсөлт бас Азийн бусдад нөлөөдгөө дээгүүр орж исэн шүү дээ. Одоо хоцот компани санхүү тайлангуудад танилцуулж эхлэн дийлэнх нь бол эхний хагас жилийн байдлаар ашигт ажиллах нөлөөд өснө гэдэг ийм таамыг танилцуулж байна. Та ямар хүлээлттэй вэ? За зөв. Монголын хөрөнгийн биржээс гаргаж байгаа мэдээллээр 2024 оны 3 дугаар үеийн байдлаар топ 20 индексийн өсөлт 35% өсөлттэй. Өнгөрсөн оны одоо мөн үетэй харьцуулбал 35% өсөлттэй. За оны эхнээсээ харьцуулахад 10% орчим хувийн өсөлттэй гарч байгаа. Тэгэхээр энэ өсөлт бол жилийн эцсээр хадгалагдана гэсэн гэж хэлэлттэй байж байгаа. За нэг 49,000 50 орчим мянга руу хүрэх болов. За өнөөдөр мөчлөөр 48,600 хүрсэн байж байгаа топ 20 индекс маань. Тэгэхээр энэ индексийн өсөлтөд нөлөө үзүүлж байгаа зүйл маань энэ үнд цаасны арилжаанд оролцогчдын итвэх бас сэргэсэн болов гэсэн зүйл ажиллаж байгаа. За 3 дугаар үйлрлийн байдлаар дүнгээс харахад нэг үнд цаасны 2 дахь зах зээлийн арилжаа 200 тэрбум даваад явчихлаа. За энд бол түүхэндээ 2021 онд 200 гаруй тэрбум төгрөгийн 2 дахь арилжаа явьжсэн юм билэ. Тэгэхээр энэ жилийн эцсийн байдлаар бол энэ түүхэн одоо арилжааг бол давах хүлээлттэй байж байгаа.
За хөрөнгөний бичлэр яг одоогийн байдлаар ихний 3 удирдлын дүнгээр харахад хамгийн идэвхтэй арилжаалагдчихж байгаа салбар нь яг ямар салбар байна? Мэдээж банкны салбарын хувьцаанууд төрж орж ирснээр зах зээл хэсэг хувь хэмжээнд нэлээд нэмэгдсэн шүү дээ. Саяас Fitch Ratings зэрэг агентлагаас банкны банкнуудын зээл чиг зэрэглэл бас дээшлүүлсэн зэрэг тат орчин бүрдэж байна л да. Ер нь энэ хөрөнгө оруулалтын тренд бас Монголын хөрөнгөний бич дээр арилжаалагдчихж байгаа арилжааны идэвхээс харахад хаашаа чиглэж байгаа юм байна? Тэр Монголын хөрөнгөний бич дээр арилжаалж байгаа бүтээгдэхүүнүүд бол за бид одоо компаниуд 3 ангилж үздэг. За 1-р ангил 27 компани, 2-р ангил 47, 3-р ангил 97 компани гэж байна. За өнөөдрийн байдлаар 3-р үеийн байдлын одоо үнцаасны арилжааны дүнгийн сарахад 1-р ангиллийн бүтээгдэхүүнүүд бол идэвхтэй арилжаалагдчихж байгаа. За топ 20 дотор бол банк санхүүгийн салбарын төлөөлж байгаа байгууллагууд 50 гаруй хувийг нэгжилж идэг. За энэ банк санхүүгийн салбарын арилжаа бол идэвхтэй тэргүүлэх чиглэлд явж байгаа. За дотор мэдээж хүнсний салбарыг төлөөлж байгаа компаниуд байж байгаа. За энэ хоёр чиглэлийн одоо унцаас бол идэвхтэй арилжаалагдаж байгаа гэсэн үгтэй байна. За уул уурхайн биржийн арилжаа руу эргээд ярьсаа чиглүүлэе гэж бодож байна. За бүтээгдэхүүний нэр төрлөс хэрхэн нэмэгдэх хүлээлттэй арилжааны үнийн том бол нэлээд өсөд явж байгаа юм харагдчихсан. Тэгэхээр бас саяас Mining Week-ээр бас уул уурхайн системийн арилжааг бас олон нийтэд нэлээд танилцуулж байсан шүү дээ. Энэ дээр бас шинээр нэмэлт ямар зүйлүүдийг үйл ажиллагаанд нэвтрүүлэхээр хүлээгдэж байна. За уул уурхайн бүтээгдэхүүний бирж хэрэгжүүлэлт өнгөрсөн онд бол хөрөнгийн биржээр нүүрс төмрийн өдрийн арилжаа хийгдэжсэн. За онгорсноос хойш зис жанш гэсэн хоёр бүтээгдэхүүн нэмэгдсэн байж байгаа. За өөрөвлөвл уул уурхайн бүтээгдэхүүний биржээр өнөөдөр 4 төрлийн бүтээгдэхүүн уул уурхайн бүтээгдэхүүн арилжаалагдчихж байгаа. За нүүрс зис та өнгөрсөн одоо энэ 3 дугаар үйлдвэрлэлийн байдлаараа бодоход би түрүүнд дурдсан 19 сая тонн уул уурхайн бүтээгдэхүүн арилжаалагдсан байгаа. За энийг өнгөрсөн одоо 2023 оны мөн үетэй харьцуулахад 12 сая тонноор давсан үзүүлэлттэй байна. За гэхдээ энийг бас харьцуулахад харьцуулахгүй зүйлдэд өнгөрсөн оны 7 сараас уул уурхайн бүтээгдэхүүний биржийн хувь хэрэгжиж гисэн. 7 сар хүртэл туршилтын чармаар хэвжсэн. За 7 сараас хойш 9 сарын дуустал хугацаанд цаг 1.5 сая тонн бүтээгдэхүүнээ экспорт уул уурхайн биржээр арилжаасан байдаг. За 4-р үеийн дүн гарахад нь бас 7 сая тонн уул уурхайн бүтээгдэхүүн арилжаасан түнтэй байж байгаа. За энэ дүнг одоо өнгөрсөн оны 4-р үеийн дүнг өнөө жилийн одоо энэ хэмжээгээр арилжаалагдана гэж тооцох юм бол бид нар жилийн эцээр 27 сая орчим тонн уул уурхайн бүтээгдэхүүн өнгөрөнгөний биржээ дэмжиж арилжаалагдчих болов уу гэсэн хүлээлттэй байж байгаа. За түрүүн дурдсанаар энэ онд уул уурхайн бүтээгдэхүүн дээр 2 төрлийн бүтээгдэхүүн нэмэгдсэн. За эх жилүүдээс бусад төрлийн бүтээгдэхүүнүүд нэмэгдхийг бол бид нар өгс харах байхгүй. За өнөөдрийн байдлаар Монголын хөрөнгөний биржээр 14 компани худалдагч компани Монголын талаас арилжаанд оролцож байдаг. За энэ он гарснаас хойш нүүрсний чиглэлээр 3 компани, жаншны чиглэлээр 2 компани, хувийн хэвшлийн компаниуд Монголын ерөнхий биржээр арилжаанд одоо оролцож ирсэн. За энэ нь бол уул уурхайн биржийн тухай хуулиар бол зөвхөн одоо төрийн болон орон нутгийн өмчт түүний орцоотой компаниуд заавал биржээр дамжуулж уул уурхайн бүтээгдэхүүн арилжаална гэж заасан байдаг. Хувийн хэвшил бол заавал биш. Гэхдээ одоо энэ өнөөдрийн дурдсан миний төрөнд орсон өнгөрсөн жил 9 аж ахуй нэгж уул уурхайн биржээр арилжаа бүтээгдэхүүн арилжаач гэсэн бол энэ жил 5 аж ахуй нэгж нэмэгдсэн гэдэг бол эргээд одоо энэ уул уурхайн бүтээгдэхүүний биржийн одоо итүүх ирээдүйд энэ хувийн хөшлийнхэн маань бас ихтгэлтэй хүлээлттэй байдлаар орж иж байгаа юм болов уу гэсэн зүйл ажиглагдаж байгаа. За сүүлийн асуулт хөрөнгө мөрж яг сүүлийн байдлаар за төрийн өмчит компаниудыг бас хувьчлах нийлцтэй болгох тал дээр үйл ажиллагааг мэдвэжүүлэх уулзалтыг хийсэн байх шүү дээ. Энэ уулзалтын талаар бас дэлгэрэнгүй үр дүнг та мэдээлэхгүй юу? Тийм. Засгийн Монгол засгийн газрын 2024-28 оны мөрийн хөтөлбөр туссан байж байгаа. За төрийн болон орон нутгийн өмчийн компани засаглалыг нийлцтэй болгох, ээлтэд болгох, өөр ашигыг дээшлүүлээ. Энэ талаар одоо ээлтэй компани болох чиглэлийн залтууд орсон байж байгаа. За энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд бид төрийн болон орон нутгийн төрийн өмчийн боловсруулалтын газартай уулзалт хийсэн байж байгаа. Газрынхантай уулзалтгээд өнгөрсөн одоо 90 оноос хойш зах зээлийн одоо харилцаанд шилжснээс хойш хийгдсэн бидний одоо өмч хөвчлөл хувьцаат компаниудын үйл ажиллагаа ямар түвшинд байсан юм, бид юун дээр алдчихсан, цаашдаа бид юу руу чиглэх ёстой юм гэдэг зүйлүүдтэй ярилцсан байж байгаа. За энэ ажлынхаа хүрээнд бид нар олон улсын жишээ туршлагуудыг судлаад цаашдаа бид одоо энэ төрийн болон орон нутгийн өмчт компаниудыг хувьчлахын тулд юун дээр харах юм бэ гэдгүүд нь нэлийн ярилц тогтсон байж байгаа. Ингээд одоо энэ
10 сарын сүүлээс эхлээд төрийн бол орон нутгийн өмчит компаниудтай уулзалтуудыг хий. Ер нь төрийн бол орон нутгийн өмчит компаниуд нээлттэй компани болохын тулд юун дээр анхаарах ёстой юм? Ямар бэлтгэл ажлуудыг хангасан байх ёстой юм? Хууль эрх зүйн хувьд ямар байх ёстой юм? Нээлттэй болсноор ямар давуу талууд гарах юм гэдэг талаар одоо тодорхой мэдээллүүдийг тухайн компаниудад хүргэх. За эргээд ирэх жилүүдэд одоо төрийн бол орон нутгийн өмчтийн 100 гаруй компаниас хідэн нээлттэй компани болох юм би гэдэг талаар бас ярилцах, бэлтгэл ажлыг хангах. За эхний ээлжинд нэг жилдээ нэг 2-оос 3 компани нээлттэй болох бэлтгэл ажлуудыг хангаад эренблэх асуудлуудыг хэн хийх вэ гэдэг талаар төрийнчийн бодлого зүйлтэй газрын хүмүүстэйгээ ярилцаж, зөвшөөрч, тодорхой шийдэл төрсөн байж байгаа. Ингээд цаашдаа бодлогын яамдуудын дэргэд бас төрийн бол орон төвч компаниуд гэдэг энэ яамдуудтайгаа болон компаниудтайгаа уулзалтуудыг хийгээд явах зорилттой байж байгаа. За мөн төрийн бол орон төвчд компаниудад маань Эрдэнэс тавталгаа компани гэж байгаа мөн лаер хөвцөө хэрэг мөр эзэмшиж байгаа. Энэ компани талаар засгийн газрын шийдвэр мөн гарсан байж байгаа. Эхний ээлжинд одоо хөрөнгөний биеж удирдлагын хэмтэм хамтраад нийт одоо мас иргэдэд чиглэсэн ойлголтуудыг санхүүгийн зах зээл, хөрөнгөний зах зээлийн талаар ойлголтууд мөн лаер хөвцөө иргэдэд чснаар ямар үр дүнд хүрэх юм, хэрхэн арилжаанд оролцох юм гэдэг сургалт сурталчилгааны ажлуудыг хийхээр бид таалагдсан байж байгаа. За яг энэ төрөмчийн компаниудын хөвчлөлийн нээлттэй болох одоо хөтөлбөрийнхөө хүрээнд бид нийт иргэдэд чиглэсэн сургалтууд болон компанийхаа тодорхой удирдлага ажилтнуудад чиглэсэн сургалтуудыг хийхээр төлөвлөд ажиллаж байгаа.